Сам бацхану хүн төзөгчдөө. Өнөөдөр манай де-факто нэвтрүүлгийн зочдоор уур амьсгалын өөрчлөлтийн тусгай илч Батжаргалгай. За мөн удирдлагын академийн захирал Сархтын Сүлбикар нар оролцож байна. Сархтын Зүлбикар удирдлагын академийн захирал. Сархтын Зүлбикар Турк улсын Мимар Синаны их сургуулийг социологч мэрэгчлэр бакалавр, Монгол улсын их сургуулийг социологийн магистр, удирдлагын академиг төрийн захиргааны докторын зэрэгтэй тус тус төгссөн. Боловсролын докторын зэргийг посткоммунист орнуудын төрийн тогтолцооны харьцуулалт Унгар, Монгол, Казахстаны жишээ сэдвээр хамгаалсан. Профессор Цолтой. Тэрээр удирдлагын академид багш, ахлах багш, эрхлэгч зэрэг албан тушаалыг хашиж байсан ба 2016 оноос захирлаар ажиллаж байна. Сархтын Зүлбикар, Сорсын сан, Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкнаас хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрт судлаач зөвлөхөөр ажиллаж байсан. Замбийн Батжаргал. Нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн байгууллагуудын үндэсний зохицуулагч. Замбийн Батжаргал, Оросын Холбооны улсын Санкт-Петербург хотноо ус загварын их сургуульд суралцаж, агаар мандлын загварчлалаар мэрэгжсэн инженерийн онцлог дипломтой төгссөн бөгөөд тус хотноо ус загварын их сургуульд аспирантурд суралцаж, физик математикийн салбараар докторийн зэрэг хамгаалсан. Тэрээр байгаль орчны хяналтын улсын хорооны дарга, төрийн сайд, байгаль орчны сайд, ус загвар орчны шинжилгээний газрын дарга, Монгол улсаас Япон улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд, Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотноо дэлхийн цагуурийн байгууллагаас нэгдсэн үндэсний байгууллагад суугаад төлөөлөгч, Япон улсын Кёото хот дахь хүмүүнлэг ба байгаль орчин судлалын хүрээлэнд зочин профессор, нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны ассамблеийн ерөнхийлөгчийн Улаанбаатар дахь ажлын албанд зөвлөхөөр тус тус ажиллаж байв. Бид өнөөдөр Алсын хараа 2050 бодлогын үзэл баримтлал гарсан. Энэ үзэл баримтлалд энэ хоёр эрх хэм өөр өөрийнхөө мэрэгжлийн дагуу чиглэлээрээ ажилласан байгаа. Тийм учраас бид өнөөдөр гэхдээ ногоон хөгжилтэй холбоотой, мөн засаглалтай холбоотойгоор асуудлууд ярина. Та бүхэн мэдж байгаа энэ бол ийм өнгө бодохтай ийм том ном гарсан байгаа. Аймаг орон нутаг засаг захиргааны бүх нэгжүүдэд хүргэсэн байгаа. Ер нь бол ингээд Монгол улс 2050 он хүртэл яг юу хийх юм бэ? Яг тэр ямар зорилго тавьж байгаа юм бэ гэдэг тухай их чухал баримт биш гарсны та бүхэн мэдж байгаа. ЭЛЖТ-ийн ярилцлага ингээд эхэлж байна. За эхлээд ногоон хөгжийн тухай эхлэе да. Ер нь бол одоогоос бид Парисын гэрээгээл байгаа. Цооны хөгжил энэ төргээл зориг юуны мянганы хөгжийн зориг гай байгаа. Тэгснэ бид нар 2020 он хүртэл 2030 он хүртэл 40 он хүртэл гээд тэгэд энэ 2050 он хүртэл энэ удаагийн алсын хараа гэсэн гол одоо ялгаа нь юу юм бэ? Тэгэхээр яг хүмүүс хоёр янз харж байна л да. Нэгдүгээр ямар ч улс үндэстэн тийм хөгжлийн одоо алсын хараа бодлоготой байх хэрэгтэй гэж. Тэгээ манай улс бас огт тийм юм буюу байгаагүй л дээ. Хуучин ямар юм тэгэхээр өрт дунд боногсооны хөтөл төлөвөө хийж байсан. Зүгээр энэ удаагийн нэг онцлог нь байна вэхээр үндсэндээ одоо саяхан болтол за яг уу их томоор ирвэл хүн төрөлхтөн за улс гүрний үед бол үндсэндээ эдийн засгийн хөгжилдөө анхаарат. За тэгээд нэг хэсэгтээ явж ирсэн бас нийгмийн хөгжлөөр ороод улс орныг авчих одоо улс төрийн хүчний үед алинд нь үл анхаарал тавьж байгаагаар баруун зүүн гэж хуваагдаад ингээд ярддаг байсан. За тэр дунд нь завсардаж үлдчихсэн нэг юм өөр байгаль орчны асуудал байсан. Тэгэхээр ямар ч улс үндэстэн кичнээ өндөр технологитой кичнээ баян байлаач гэсэн амьдралын тулгуурлсан байгаль гэдэг юмны хүрээнд л амьдарч таарна. Ялангуяа манай улс шиг одоо байгалийн шүтэж амьдардаг байгалийн нөөцөөрөө амьдралаа залгуулдаг улс үндэстэнд бол энэ байгаль орчны асуудал маш чухал байгаа. Тийм учраас 90-ийн дунд нэгдсэн үндэстэн бол тусгай комисс томилоод Брутландын комисс нэртэй тогтвортой хөгжил гэсэн үгэл баримтлал гаргаж ирсэн. Байгаль дэ тэгэхээр тогтвортой хөгжлийн гол санаа нь юу вэ гэхээр
өнөөд амьдарч байгаа хүмүүс байгалийнхаа нөөцийг цөлмөөд байгаль орчныг бохирдуулдороо төлөөд ирээдүйн хойч үеийнхээ амьдрах орчныг одоо үндсэндээ амьдралын нөхцөл хэвээр нь байх боломжгүй болох эрхгүй гэсэн юм санаа. За тэгээ энэнийг ингээ яриад бахаар ер нь өнөөдөр тэрнээс хойш очно олон жил өнгөрсөн ч гэсэн яг юуг тогтвортой хөгжүүлгээд байгаа юм бэ гэдгийг ер нь бас л одоо олон улсын хэмжээнд улс орнуудын тухайд бас л янз янз зайл авч үзэж байгаа. Тэгэхээр тэр тогтвортой хөгжүүлэх арга зам юу байх нөхөр сүүлийн үед ногоон хөгжүүлэх юм гарч ирсэн. Тэгээ одоо тэр ногоон хөгжүүлэх юм үндсэндээ нэгэн зүйлс байгуулгын байгаль орчны хөтөлбөр санаачлаа, дэлхийн банкны дэмжлэгтэйгээр ингээд ажлын хэсэг байгуулад гаргаж ирсэн. Гэтэл тэрнийг олон улсын хэмжээндээр эхлэхээр нь хөгжиж байгаа орнууд эсэргүүцээд унссан. За энэ нэр нь биш байна. Айгүй болвол зээл тусламж өгөх босго өндөршүүлэх гэж шинэ нөхцөл гаргаж ирэх гэж байна гэж ингэж баахан ярьж байсан. Ингээд одоо 92 онд дэлхийн дэд хэмжээний уулзалт юм ярьсан тогтвортой үйлчилсэн гэж санаа болвол одоо албажуулсан бол 20 жилийн дараа 2012 онд мөн одоо 2029 гэдэг хэмжээний уулзалтын үеэр энэ бичиг баримтыг гол нь ядуурлыг бууруулах чиг гэсэн юм шүү гэж одоо хөгжиж байгаа орнуудыг аргадж байж энэ нэг үндэсний олон улсын хэмжээний бичиг баримт болгосон. Ингээд ихтэй ногоон эдийн засаг гэсэн юм ямар явсан. За манай улс тэрнээс жаахан цаашаа явуулаад ногоон хөгжил гэсэн юм одоо бодлогын бичиг баримтыг 14 онд улс их барлаа баталсан л да. Тэгэхээр хүмүүс одоо ярьдаг за бид чинь нөгөө нэг капитализмыг алгасч гэдэг шиг дэлхийн ногоон эдийн засаг гэдэг юм ярьж эхэлж дөнгөж байхад Монгол бүр ногоон хөгжил гэдэг юм яриад байналаа. Нөгөө нэг өсөрдөг алхтгаа хийж ийн үгэж бас ярьсан. Тэгэхээр бид бол тэрнийг бүлэнцэнэ урагшаа их холхарж өсөх гэсэндээ биш арагшаа эргэж харах юм битэнлээ байна шүү. Бид нь одоо нөгөө айлаас ихэр абдраа уудал гэж шүмиг дандаа одоо хаан юу л чинь манайс бусад улсад юу хийж байна? Монголоос гадна юу л чинь харахаас гадна одоо олон зууны туршид одоо байгалийн хат түшрийн нөхцөлд Монгол үндэстэн одоо оршин тогтноод улс гэр байгуулад бас өөрснөө бас дэлхийг хүртэл тогтнуулах юм ажил хийж авсан улс учраас бас цаана авдрын зөндөө юм байгаа. Тэрнийг эргэж харах гэсэн санаа энд орсон юм байна. За тэгэхээр хоёр сэдв ярьж байгаа засаглал яга засаглыг ингэж тусгаанцлж байгаа. За энэ Алсын хараа 25 баримтч маань өөрөө нэг онцлогтой. Учир үхлийн зэрэг өнгөрсөн 30 жилийг үнэж дүгнэх ирээдүйн 30 жилийн хөгжлийн бас үзэл баримтлаа тодорхойлох ийм одоо чинь санаад гар одоо чинь дэвшигдсэн ийм одоо баримт бичиг. Тэр яг бид бол өнгөрсөн 30 жил та бүхэн мэдж байгаа улс төрийн дэглэмийн үед бид ардсан дэглэмээр шилжсэн. За төрийн байгуулалтын үед бол парламентын засаглалыг сонгосон. За төрийн албаны шинжилгүүдийг хийсэн гэдэг юм уу. Иймэрхүү одоо чинь засаглалтай холбоотой томоохон ус зөрчлүүдийг хэрэгжүүлсэн гэж бид ойлгодог. Гэсэн хэдий гэсэн бас бидэнд өнгөрсөн 30 жилээс авах бас сургамжууд бий. Бидэнд одоо тулгарч байгаа сорилтууд бас байж байгаа. Тухайлбал 1996 оноос хойш Дэлхийн банкны судалгаагаар засаглалын үзүүлэлтийг жил болгон гаргасан байдаг. Энэ засаглалын үзүүлэлт хэр өөрчлөгдөж байна вэ гэдгээр бид улс орноо хэр засаглаж байна, бусад нийгмийн эдийн засгийн өөрчлөлийг хангахад за цаашлаа сая Бачаарлуун хэлсэнчлэн одоо байгаль орчны ногоон хөгжлийг хангах чиглэлсэн хэр одоо үр дүнтэй, үр нөлөөтэй бодлого хэрэгжүүлж чадж байна гэдгийг бас үнэлэх боломжтой. За Дэлхийн банкны засаглалын одоо судалгаа байна. Энэ судалгаагаар засгийн газрын үр нөлөө гэсэн одоо үзүүлэлт байж байгаа. 96 оноос хойш энэ үзүүлэлтэнд за нэг зарим жилүүдэд нэг 3-4 одоо чинь хуваар, зарим жилүүдэд бол одоо ахад доошо 3-4 хуваар ингээд буусан ийм одоо хэлбэлцэл байгаа. Хөрөнгөлд дөрвөлтөө өөрчлөлт гараагүй. Тухайлбал хамгийн сүүлийн буюу 2018 оны одоо шинэ үзүүлэлтийг аваад үзэх юм бол 209 улс болон одоо чинь захиргааны тусгай одоо хүчүүдийн дунд харьцуулт аваад үзэх юм бол бид 121-т байгаа. Манай индекс бол 45.7. Энэ индекс уг нь 100 байх ёстой. Үзэх юм бол дундаас доошо гэсэн үг. Засгийн газрын үйл нөлөө гэдэг одоо энэ үзүүлэлтийн цаана бол чинь төрийн алба хэр чанартай байна. Төрийн үйлчлэгээ иргэдэд одоо хэр одоо хурдан шуурхаа ялгуургүй хүрч ийн
За төрийн одоо шинэ бодлогын хэрэгжилт ямар байна гэдгийг одоо үнэлж байгаа. Тэгээд эрхээ зэрэг энэ бол бас хангалтгүй байна гэж байна. За судалгааны баг бол энэ дээр бид данганц одоо дэлхийн банкны энэ одоо шинэ үзүүлэлтийг аваад зогсоогүй. Хүний хөгжлийн үзүүлэлтэд дэлхийн улс орнуудын одоо шинэ засгийн газрын үр нөлөөний одоо энэ индексийг хоорд нь хацуулж үзсэн. Тэгээд эндээс бол одоо хамаарал бол 0.9 буюу нэгт хамааралтай гэж гарсан. Тэгээд хариулт бол маш тодорхой. Хэрвээ засгийн газар үр нөлөөтэй одоо жишээ нь бодлого хэрэгжүүлж чадахгүй бол төрийн алба, төрийн үйлчлэгээ сайн байхгүй бол бусад одоо жишээ нь хүний хөгжлийг одоо үзүүлэлт болсон эдийн засаг, нийгмийн хөгжлөл бол бас хангахгүй байна гэдэг ийм одоо жишээ тодорхой тоон одоо жишээ нь бүрдэн гарч байгаа юм. За цаашаа даваад үзэх юм бол бид зохицуулалтын чанар гэдээ бас үзүүлэлт байж байна. Энэ бол засгийн газрын өөрөх нь одоо жишээ нь бодлого хэр тодорхойлж чадах уу? Хувийн хөгжлөлтэйгээ хэр хамтарч ажиллаж чадах уу гэдэг бас энэ үзүүлэлт. Энэ үзүүлэлтээр бид мөн адил 209 одоо улс болон одоо тусгай бүсээс бол 103 байгаа. За үзүүлэлт нь 54.8. Тундаас ялангуй одоо чинь дээвэр гэсэн. За энийг ахад хүний хөгжлийн одоо чинь одоо индекстэй хамаарлын тооцоод үзэхээр зэрэг 0.8 буюу хүчтэй хамаарлтай гэж байна. Ингээд нэг цааш нь ингээд энэ дээр 6 ийм индекс байгаа л да. За бусад бид бас мэдж байгаа одоо чинь авилгалын болон өсөлтөд чадварын ингээд үзүүлэлтүүдийг аваад үзэхээр бид гарцаа байх өнгөрсөн 30 жилийн бас одоо засаглалынхаа үйл явцад одоо дорвтой одоо чинь одоо бодиттой тэнэс хадна одоо чинь айжчгүй санаа зовхоор үнэлгээ өгөөд цаашаа явах одоо чинь гарцаа бид бол зөв тодорхойлсон юм байна гэдэг ийм одоо чинь хөвднэс энэ одоо чинь засаглалын асуудлыг гарцаа авах үеийн нэг бүрэлдэхүүн хэсэг болгосон. Асын 12-5-ын одоо чинь бүрэлдэхүүн болж байгаа энэ бүх одоо томоохон зорилтууд бол дэлхийн одоо олон улсын хөгжлийн стратегийн баримтчлууд дээр уйлдсан. Тэрнээс гадна Монгол улсын өөрийнх нь хөгжлийн хүмүүс одоо уйлдсан ийм байдлаар одоо чинь тодорхойлогдсон томьёологдсон байж байгаа. Засаглал бол үнийн нэг хэсэг нэ. За тэгэхээр одоогоос 30 жилийн дараа хаана очих вэ гэдэг тухай ярьж байгаа. Тэгээд таны хувьд жишээ нь тэгээд 2050 он гэхэд саяхан үзүүлэлтүүд бидний өмнө томоохон зорилтууд явагдаж байна шүү, тийм ээ, сая зорилтууд явагдаж байна гэж та ярьж байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар та хоёртой шууд холбоотой нэг асуудал болохоор миграц гэдэг асуудал, шилжилт хөдөлгөөн гэж. Одоо ногоон хөгжил заахаа эргээд харъя л дээ хамаагүй. Манай ёс шиг уламжлал ямар байсан мэдээж зөндөө авах юм бол байгаа. Тэгтэл тэр яагаад өнөөдөр хөдөөчин цөлжүүд хүүхэд залуучуучин хотруу зүхтаад бүсийн хөгжил гэж яар тэр нэг мөрөөдлийн төвшөнд үлдээд ийм нэг асуудал тань дээр гарч байна. Тань дээр болохоор ийм асуултанд хариулмаа очоо гэж. 200 мянган хүн гадаадад байна. Хүсэл ирмэл зэрэг хийдхэн сурж байгаа хүүхдүүд л байгаа. Бус нь мөнгөний төлөө Монголын эмч очоод Солонгос цувилагч хийж гэр орон цэвэрлж өнөөдрийн байдлаа. Энэ зүгээр айхтар том тав байхгүй юм чи. Хүн амын чи хагас нь хот орцсон байж юм. Дараа ши хол шилжих гээд энэ хүн амын чи баг 10-аад хүн шүү гадагшаа гарчаад. Энэ юу болоод та. Тэгээ энийг тэр 30 жилийн дараагийн юм ярихаас өмнө өнөөдөр юу хийж зогсох хэрэгтэй юм бэ гэдгийг та бүхэн зорилгыг тавихдаа бодсон байж таарна. За эхлэе та. Яаж юм? Тод шилжилтийг. Тэгэхээр зүгээр миний хувийн бодлоор бол манай энэ хот суурин чиглэсний их нүүдэл бол энэ жанртаа яг нэрээ ирвэл байгалаас хамаарсан юм байгаа. Тухайлбал 1990-аас 2002 оны 3 жилээрээс нь 100 Исарвоны цутар олон малчин өрх хотоо харуулаад өндөрхөө ихээр одоо ажил ирж хол буй гараац газар барац юм би. Гэхдээ энэ бол асуулын нэг тал гэж бодож байгаа. За бид мэдж байгаа шүү дээ үндсэндээ одоо шилжээсээс өмнөх жилүүдэд бол Улаанбаатар хотыг бол үндсэндээ хагас сая хүнээс хэтрэхгүйсэн төлөвлөгөө байсан. Бүх юм тооцоод тэгээд орн утгад хүмүүсийг үндсэндээ за одоогийн хүмүүсийн ойлголт дээр бол захиргааттай аргаар барьж исэн энтер гэж ярьж байгаа. Гэхдээ зөвхөн захиргаадаа одоо нүүж болохгүй сууж болохгүй гэж зогсоод байгаагүй шүү дээ. Алихоор одоо орн утгад ажлын байр бий болгох одоо сумын төв болгонд л ятхна ах үйлчлэгийн цэггээд тэнд ч одоо нэг өөр зүйл юм хүм очдаг өсчин зургчин халуун ус ашигт ашиггүй нь хамаагүй хүмүүс үйлчлдэг юм байж байсан. За сургууль гэхэд л үндсэндээ тэр үед чинь нөгөө сургууль одоо сайн төгссөн өндөр боловсролтой Улаанбаатар төлөвчдөг за нэг яахан тааруух нь уцаад явдаг биш.
тэр үчин хөдөө орнотгоос сургууль ирсэн бол улсын зарлаа сургаад буцаагаад явуулдаг байсан. Хөдөөний сургуулийн сургуульт бол тэр үед бол хамаагүй өндөр байсан шүү дээ. Одоо би бол хөдөөний 10 жил төгсөөл наттай хамт дунд төгссөн хүмүүс манай энэ их сургууль дээр л онц төгсөөл явж байсан. Аа аль сургууль төгссөн? Аа би одоо хөдөө аймгийнхаа 10 жил төгсөхгүй. Ус аймгийн. Ус аймгийн. Тий. Тэгэхээр одоо бол үндсэндээ хөдөө орон нутгийн багш нарын одоо чадвар тааруулсан байна. За хоёр дугаар гэхэд яг хүмүүсийн хэрэгцээ их өндөр болчихжээ л дээ. Одоо үндсэндээ одоо дээр үед хүн чинь нэг ун хунаатай за нэг чөдрийн ганц мөртэн төр байхтал бараг салиминат байхтал болж байгаа юм шиг л одоо бол үндсэндээ гадна ачааны машин хөнгөн тэрэг аюул бол моцыг л тавьсан байх хэрэгтэй, гар утсаар их хэрэгтэй. Хүүхдүүдэд одоо гадаасрах хэрэгтэй болж ингээд тийм мөнгөний эрэлт хэрэгцээ урлагийн шинэ их усөөр шаардаад ирэхээр зөвхөн малаара тэрүүгний залгуулах бол цаг болчихлоо та. Малыг яаж эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах асуудал байгаа шүү дээ. Уу тэгээд яг энэ чинь нартай манайх бол одоо үндсэн эдийн засгийн хэрэгэлтэнд одоо өмнөх жилүүд чинь Монголын мал бол ерөөсө 20 эдийн саяас тийшээ гардггүй байсан шүү дээ. Тэгэхээр хүмүүс бодохтаа бол тэр үед малчид их муу байжээ гэж тийм биш шүү дээ. Ерөөсө үндсэндээ бол жилийн төлийн орлогоо баг эргэлтэнд оруулчихдаг байсан шүү дээ. Гадаад экспортлоод одоо гурил бодаа машин техник зэрэгэл яадаг байсан. Тэр чинь үндсэндээ зохицуулалт дээр 20 эдийн сая барьдсан баггүй юу. А одоо бол ингээд задгаа тавьчихаар чинь тэгээд малчин сайн дээр биш үндсэндээ задгаа тавьсны л. Тэгээд тэр хэмжээгээр мал уршсан хэмжээгээр малчдын орлого нэмэгдэж байгаа юм халах. Хоёр дахь нь өдрийн одоо мал аж ахуйн бүтээгдэхүүн ашиглаж байгаа байдлыг харахад бол дэндүү байгаа. Би одоо хөдөө уцсгад одоо олон ардын мянган малыг нийтлээд зөвхөн түрг махын аваад экспортлоод бүх одоо дайвар бүтээгдэхүүн одоо тэрийг яаж хийх вэ? Тэрний хог болгоод овоолцсон одоо тийм учраас харин энэ мал аж ахуйн бүтээгдэхүүнийг бүрэн боловсруулаад хуучин ерөөсө тэрээс юу ч хайдгүй байсан шүү дээ. Боловсруулахгүй гэж байхаа хүн байхгүй байгаа байхгүй. Ганц нь тийм хэмжээний economies of scale буюу размерийн эдийн засгийн тусгаад байна шүү дээ. Тэрийг хийгээд нэг ашиглах нэг тийм эргэлтэнд оруулах бизнесийн хувь тэр яга болохгүй байгаа нөгөө орон зайн эдийн засгийн асуудлууд дэндүүх тархаа амдирч байгаа нь утгаараа эсвэл олон аймгаа нэгтгэхээр тэр 4-5 аймгаа нэгтгэх бүсийн тухай баах ярьсан манай энэ дээр хүртэл байгаа. Тэгээ энд энийг яа шийдэх юм аас таних бол факт сая ярьсан ч үнэ. Тэгэхээр одоо миний бодлогоор Монгол 60-70 сая молтой байх шаардлага байхгүй. Хэрвээ тэгэхээр бидний одоо мал аж ахуйн бүтээгдэхүүнээ бүх боловсруулад бүх хүмүүс ашиглаад одоо нэмэр төгшингээсэн бүтээгдэхүүн болгоод одоо яг тийггүй байна. Гэхдээ одоо тэгэл үндсэндээ одоо тэгэл нэг эдийн засгийн хөгжлийн бодлогын төрөө бидний үндсэндээ олигтой хийж чадаагүй. Тэгэл одоо л энэгээ одоо бас нэг нэгчихт оруулъя гэж ярьж байгаа юм ч одоо насан харагсан бодлого л юм. За окей. За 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 нэг талаас нөгөө талаас үнэхээр ингээд хүн амт чинь зүхтаад байна шүү дээ. Улс төрчид энийг хэлэхгүй байгаа болохоос биш. Улс орноос хүмүүс чинь дөрвөөд ийм эд факт. Энэ виз өгөх юм бол ахад 200 мянга явахд бэлэн байна. Энийн чинь цааш шатхан юу юм төр засд бизнес хийх боломжгүй бай. Татвар нь өндөр бай. Хулгайтай бай. Төр засаг нь авилахтай бай. Сайдтайгаа чи яаж өрсөлдөх юм? Энийг энэ юунд яаж тусгасан бай та? Тэ маш чухал одоо асуулт хүнж байна л да. Гадаа шилжих хөдөлгөөн болгоос та бид бүгд мэдж байгаа. Энэ бол татвар болон төлөх хүчин зүйлэр одоо шинэ би болдог ийм үзэгдэл. Тэгэхээр мэдээж хэрэг одоо шинэ гадаа шилжих хөдөлгөөндөр бол Монгол Улсад бол төлөх хүчин зүйл байна гэсэн үг. Саяны хүчин зүйл бол таны одоо шинэ хэлсэнтэй шууд одоо холбоотой. Нэгдүгээрт одоо шинэ засаглалын тодорхой одоо шинэ бидний мэддэг одоо шинэ үйл явцуд таата биш байгаа учраас одоо гадаа шилжих хөдөлгөөн байна гэж. Тэр нь өөрөвл таны хэлдэг чинь бизнес хийхэд таатай орчин байх бол энэ хүн одоо чинь гадагшаа явах аргагүй байдал төрж байна. Өөрөвл өөртөө ажил бий болгоод орлого одоо чинь бүрдүүлж чадахгүй байна гэдэг бол энэ зүйл. Аа нөгөө төгөр бол нөгөө тал бол одоо чинь татах хүчин зүйл байна. Татах хүчин зүйл бол тэнд бол бизнесийн таатай орчин байна, устрын таатай орчин байна, засаглалын таатай орчин байна. За нийгмийн одоо шинэ үйлчлэгээний бас таатай орчинуд байна гэж. Тэгэхээр энийг бол бид хоёр тулхаас нааш бол энэ одоо шилжих хөдөлгөөнийг бол шууд одоо нэг дор одоо зохицох боломжтой яаж ойлгох хязгаарлалт нь. За хоёр дахь зүйл бол би ойртох асуудлын дараа одоо ярий. Хоёр дахь зүйл бол энэ нь яг л зөвхөн дэлхийн нийт даяарчлагдж байгаа учраас энэ шилжих хөдөлгөөн бол таа мэдэж байгаа хэрэг 60-аад оноос хойш ялангуяа одоо шинэ өндөр хөгжлийн орнууд руу чиглэсэн энэ шилжих хөдөлгөөн бол ялангуяа бидний барууны гэдэг нийгэмд бол их тийм эрчимтэй явагдсан. Өөрөвл бидний тэрвийн 3 одоо улс орнууд гэдэг одоо орнуудаас Индик, Пакистан гэдэг юм уу өндөр одоо боловсролтой мэдлэгтэй улсуудыг
өндөр хөгжилтэй орнууд татаж авдаг ийм үзүүлэлт явсан. Энийг нь бид оюун санын нүүдэл гэдэг. Тэр манай шилжүүлгийн доктор бол бас тийм оюун санын нүүдэл ч гэсэн байгаа. За энийг сайн тооцох юм бол энэний эдийн засгийн өртөнд бол бидэнд бол айхтар одоо өндөр тусч байгаа гэдэг бол мэдэх хэрэгтэй. Өөрөвл таны сайн хийсэн чинь бид эмчнэрээ алдчих байгаа. За одоо мэдээллийн технологийн сайн инженерүүдээ алдчих байгаа. За бүр сайн ярих юм бол одоо санхүүгийн мундаг одоо шинжээчнэрээ алдчих байгаа гэдэг ч юм уу. Тэр энэ бол улс орны эдийн засгт бол таатай биш ээ гэж. За тэгэхээр энэ дээр бол бид мэдээж засаглыг бол бүгд нь одоо жишээ нь таван үндсэн одоо жишээ нь том зорилт өрөө авч үтсэн. Нэгдүгээр нь засаглал маань ухаалаг байх гэж. Засаглал ухаалаг байх гэдэг бол энд бол бодлого бол эрдэмтэн шинжлэх ухааны үндэстэй байх. А тэрнээс гадна бодлого бол доктортой байх. Энэ асуудлыг бид бол барьхаас ураг байхгүй гэж. За энийг хэрэгжүүлэхтэй холбоотой бас мэдээж хэрэг зарим нэг өөрчлөлт сая үндсэн хуулийн өөрчлөлтөд холбоотой төрийн байгуулалтын зарим нэг өөрчлөлтүүд гарсан байх. Энтэй уялдсан бас нэг хүлээлт бол байгаа. А хоёр дахь зүйл бол ухаалаг бүтц гэж байна. Бид бол зорилготой нийцсэн бүтц гаргаагүйс болоо заримдаа зорилготой нийцсэн бүрэн бүтцтэй байгаагүйс болоод зарим нэг одоо таны хэлсэн нэг хүн сурдлыг бий болгох механизмуудыг аяндаа бид бий болгочихсон. Тэгээ энийг арилгаагүй байхад бол төвөгтэй гэж байна. Нэг энгийн жишээ би танд. Саяхан одоо жишээ бид бас нэг судалгааны ажиллаар уулзтыгээ сууж байхад ингэж юм л да. Нэг иргэн бол одоо жишээ жижиг одоо шин 6 нэрийн одоо шин дэлгүүрийн зөвшөөрөл авах гээд бүтэн жил явсан. Тэг эхнээсээ одоо шин зөвшөөрлүүдээ аваа явж идэл дараагийн зөвшөөрөл нь одоо шин 6 сарын дараа хүчингү болчихсон. Тэг энэ хүн бол үндсэндээ зөвхөнгөө орсон байгаа юм л да. Тэр энэний цаана бол одоо шин бидний хэлээд байгаа өнөө цагийн зарим нэг одоо шин засаглалын механизмдыг бий болгоод хүнээс шалтгаалсан тэр хүн цуртлыг хүнээс шалтгаалсан одоо нөгөө авилах хэл ахуулаас үүдсэн одоо шин бэрхшээлүүдийг солилцоодыг даван туулах ийм одоо механизмуудыг ажилуулах боломж бол байгаа юм. Энэ ажиллахаар зэрэг бас зарим үр дүн өгч байгаа ч гэсэн бид харж боломж байгаа гэж яриад байгаа хүн болгоё яриад байгаа. Тэр яагаа хийхгүй байгаа юм бэ? Яг хийхгүй байгаа нь бол одоо шин тааж гэсэн асууж байна би ч гэсэн асуусан. Тэгэхээр хариулт бол тодорхой. Хийж байгаа юм бол байгаа. Хийгээгүй юм нь бол нэгдүгээрт бол одоо шин тэнд байгаа хүнийг шалтгаалж байгаа гэдэг би мэдж байгаа. Хүнийг өөрчлөхөөс нааш бол зарим зүйлийг бол бид өөрчилж чаддаггүй. Шин дээр альмаа агчийн хандлагыг өөрчлөх хэрэгтэй, мэдлэг чадварыг өөрчлөх хэрэгтэй. Өөрөвл одоо шин тэр одоо шин засаглалын механизмыг ажиллахад таавал зүгээр нэг хэсэг шүү гэдэг нь ойлголт хандлагыг бий болохоос нааш бол энэ хүн суртал заримдаа бол байсан. Яг энэтэй холбоотой өнөөдөр Саакашвили гэдэг хүнийг Украины дид ерөнхий сайдаар тавьж шít. Хоорондоо маргаж маргаж яа тавьж байгаагийн гол шалтгаан бол Саакашвили яг одоо Украинд Грузинд бол зөвшөөрөл авах гэж явдаг байсныг бүгдээрээ ердөөсө хэдхэн цагийн ажил хийхгүй бол бүгд нөгөө явуулсан баг. Тэгээ солицсан баг. Өнөөдөр Украины асуудлыг ястыг ярьж байгаа байхгүй. Та нар Украин шиг баян орн ийм гуйлахч амьдарч байгаа чинь хогч нь гэж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар нь та нар өөрсдөө бий болгосон. А энийг танай энэ хүн цурталтнууд чинь бий болгосон. Бүх зөвшөөрөл эхлээд бүгдийг устгахчих гэж байгаа байхгүй. Тэгээ дараа нэг нэгээр нь хэрэгтэй бол нэм. Ийм хандлагаар одоо хандах арга байх уу Монголд? Боломжгүй юу? Хандж байгаа аргууд байна. Одоо бас бид нөгөө зарим нэг бэрхшээл ярихаас гадна бас боломжоо гэсэн олж байгаа олтооч гэсэн ярих хэрэгтэй байх гэж бодож байна. Жишээ нь хамгийн энгийн жишээ та түүц машины одоо сүүлийн судалгааг яасан бол 2018 онд түүц одоо машинаар та бид мэднэ одоо хамгийн энгийн бид нар одоо жишээ нь иргэний үнэмлэх гэдэг юм уу гэрэлтийн баталгаа гэдэг юм уу үйл хөдлөл хөрөнгийнхөө одоо шин одоо тэр мэдээллийг авдаг энэ арга хэрэгсэлтэй. Тэр энийгээр бол 845,536 үүсчихсэн байна. Эний цаана төдий хэмжээний цаг хугацаа, төдий хэмжээний магадгүй одоо шинэ хүнээ шалтгаалсан хүн суртал, төдий хэмжээний одоо шинэ зардал мөн хэмнэгдэж байгаа гэж байна. Цаана эний цаана төдий хэмжээний бас ажил бол хийгдэж байгаа. Энэ түүзийн үйлчлэгээний одоо прескурант гэж ярьдаг тийм үйлчлэгээний хүрээг сая 19-20 онд жоох өргөжүүлчихүүгүй юу? Засгийн газар бол 18 оны 259-р тогтоолоор 320 үршгийг цахим болгоно гэдэг одоо ийм зорилттойгоо эхнээсээ шилжиж явж байгаа. Энэ бол одоо шин яам болон агентлүүдээр тодорхой зөвшөөрлүүдийг бол ер нь шилжүүлэн шилжүүл цахим руу шилжүүлнэ гэдэг ийм одоо шин шийдэл гарсан. Энэ бол хийгдэж байгаа. Энэс бол тодорхой хүлээлт бол байна. Яг энэтэй холбоотой хараа ингэ хий. За та хоёр бизнес хийж исэн үгүй юу мэдэхгүй би хийж исэн. За ямар ч жоохон бизнес хийсэн гэсэн ердөөсөө бүртгүүлсийнх нь маргаашаас эхлээ татвар төлж байгаа. Юу ч зээл аваад бүр ингээд тэр зээлэнд хамаг юмаа өгөө байж та татвар заавал төлөх гэсэн. Тэгвэл Солонгос яг ийм Монгол шиг ийм нөхцөл байхад Солонгосын өвсрөнгүй хөгжлийн нууц нь юу байсан гэхээр юу дуртайгаа хүнд хор хүргэж болохгүй, байгальд хор хүргэж болохгүй. Нөхцөл 3 жилийн дараа ирээд шалгав.
Орсон гарсан мөнгөчин бүгдийн шалган, зээлийн шалган, тэрний дараа ямар татвар авах ярьяа гэ. Тэгмэц Солонгос бүр орон даяар жижиг дунд үйлдвэр маш хүчтэй гарч ирсэн баг. За яг хада 3 жил бол хаасан талын тэр мэдээж байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол хүн иргэдэн би бизнес хийж сайхан амьдрна гэсэн ойлголт маш хүчтэй болсон. Тэрний үр дүнд Иранд Тигран хотыг барих гээд тэр хичнээн мянган солонгосууд очиж ажил хийж исэн байлээ шүү дээ. Тэр нь эхэлж мөнгө шилжүүлж исэн буцаж ирээд өөрөө бизнес хийж гээсэн. Өөрийнхөө барилгын сугамжаар ийм эргэлт хийх боломж одоо байна уу? Би нэг юм хэлчихв. Тэгэхээр би бас хуучин сүм ярьж магадгүй шүү. Одоо хөдөлмөрийн алдаршуулах, хөдөлмөрийн хүнийг алдаршуулах гэдэг юм. Одоо нэг олон жилийн өмнө миний нэг сайн таньд хүн өөрөө их дуу хоорон дуртай хүн юу гэж хэлсэн бэ? Монгол дуу хоорын улам боллоо, ажид хөдөлмөрийн орон болмоор байна гэж. Тэгэхээр одоо олон нийтийн мэдээллийн хэрэгслэрийн тэрээр одоо бидний сэнгэж харж байгаа юм юу байх вэхээр дуулдаг, хуурдаг, барилддаг, нацалддаг тийм хүмүүсийг л одоо бид нар дуршуулгаар байдаг. Яг одоо бор хөдөлмөрөөрөө амьдраад юм битээгээд яаж байгаа хүмүүсийн тухай ер нь их тийм мэдээлэл байхгүй шүү дээ. Тэгэхээр хүмүүс салах хүмүүсийн толгойд болвол ер нь амьдрахад их амрах юм байна. Сайн дуулдаг, хуурдаг, эсвэл одоо ус төрийн нам байгуулад одоо алан тушаалд хүрчдэг. Одоо Монгол шиг улсад одоо тав бүгд мэдж байгаа кичнээ сонгуульд оруу. Энэ том том гүрнүүд бол хуйгуурын нам л яг ухас тийм олон нам кичнээ төрийн бус байгуулга. Тэгэхээр энэ амьдрах энэ тул хөдөлмөрлөхийн оронд амьдрах арга гэж одоо бахан онолддог хүмүүс юм одоо ерөөсөө энэ залуу хүмүүс юм толгой. Тэр парк президент парк хийсэн юм чи тэр юм байдаг шүү дээ. Бити худлаа яриад ээ. Чи юу хийсэн гэж асууж ирсэн байгаа шүү дээ. Чи юу бүтээсэн гэж асуудаг байсан. Тэр байхгүй одоо тэгж Монгол бол тийм улс байсан шүү дээ. Өөрхөр үйлдвэрлэгч бүх юм иддэг үүсдэг зүйдэг нэг хэд малаасаал бүх юм хангачдаг болдог л байсан. Тэр болдгоо зүйл биш байгаа байхгүй. Тийм учраас яагаад бид нэ дарим нэг юм эргэж чадах хэрэгтэй байна гэхээр энэ бидний энэ иймэрхүү нэг дуурайл ягаад тэр авилгал энэ төр гэдэг чинь үснэ. Одоо манай яамдад ороо харахад одоо шилбэл Японы битийн төрийн албаны хөрөнгө маш хялгаатай байдаг байхгүй. Манай аль нэг төрийн яамд очир нэг хүндний асуудал тавихад бол ер нь энэ үгээр харахад бүдүүлхийн ярилэр нь тэр нөгөө хүнийг жижигрүүлсэн байвал тэрэндээ их баясдаг. Би одоо энэ хүн ойлгож хэдэг ингээд Японы төрийн албаны хүн очиж юм бөхөд асуудлыг шийдчих чадаагүй дан их харамсдаг. Би одоо татвар төлөгчдийн мөнгөөр энэ цуугаад яаж энэ хүнд өссөн асуултыг шийдчих чадсан бай. Тэгэхээр яг энэ чинь хийхгүй байгаагийн гол шалтгаан бол хөдөлмөрлөхгүйгээр авилга аваад авилга авсан хүний дагаад амьдраад ээж болно гэсэн энэ сэтгэл зүйн өөрчлөлт ердөөсөө явагдахгүй болон гүзгэрэд байгаа юм биш үү? Та сандны жинэнд. Яг мэдээж л бид бол одоо бодит амьдрал учраас бүгдээ энийг мэдж байгаа. Ярьж яах гэдэг бол цаана тийм нөхцөл байдал байгаа учраас бид ярьж яах гэсэн үг шүү дээ. Гэхдээ энийг бид бол засгийн тулд бас хичээсэн үг үйл хичээж байгаа. Ярьж яах гэдэг бол өөрөөсөө бас хилдэж яах гэдэг бол хичээж байгаа хэлбэр. Бас зарим нэг газар өөрчлөлтүүд байна гэвэл бас байна. Зарим нэг одоо чинь төрийн байгууллагуудаар очих юм бол шал өөр одоо өөрчлөлтүүд бий болсон байна л да. Одоо чинь та гадаадын хараад иргэний одоо бүртгэлийн газар очих юм бол чинь бол тэн нэг мэдээлэл авахын тулд ерөөсө 5-10 минутанд бүх юм болчих чинь. Тэнд хүмүүсийн хандлага ч гэсэн өөр болчих. Тэгэхээр энэ бол төрийн албан хаагчлалын одоо хандлагыг өөрчлөх гэдэг бол бас сургууж хөгжүүлэхтэй холбоотой асуудал юм. Тэгэхээр бид энд бол төрийн албан шинжилгээний асуудлыг ярьж байгаа. Төрийн албан шинжилгээний одоо бол бид 5-р хуйлуу орчсон одоо ахаад энэ дараагийн өмсөлт туулын 5-р хуйг бүрэн хэрэгжүүлээ 6-р хуйруу орох юм шиг байна. 21-р зууны төрийн албан хаагч гэдэг бол нөгөө сонгодог одоо бюрократууд бол биш. Энэ бол уян хатан төрийн шуурхай одоо ажилдаг тодорхой нөхцөл байдлыг мэдэрч шийдвэр гаргадаг ийм чадвартай байх хэрэгтэй гэж. За энтэй уялдуулаад бид яг одоо бидний хийж байгаа ажилтай холбоод ярих юм бол удирдлагын актийн 2017 онд төрийн албаны хууль өөрчлөлтөнд холбоод төрийн албаны сургалтын байгуулагдсан. Тэгээ удирдлагын актиймд бол бид ингээд сүүлийн 2 хагас жилийн дотор бол төрийн албан хаагчийн сургалтын тогтцоог шинжилгээний ажил хийлээ. Энэ яасан гэхээр зөв төрийн албан хаагчдыг тасралтгүй тогтвортой сурах юм тогтцоор шилжж байгаа. Тэр нь бол одоо бидний хувьд бол тухайн албан хаагч ямар ажил албан тушаалдар байна, ямар ажил чигүүр гүйцэж байна, тэрэнд нь тохирсон байдлаар тэр хүнд богино хугацааны тодорхой кредитийн сургалтуудыг тодорхой давтамжтайгаар өгч явах. Энийг байгууллагч гэсэн өөрөөр харуулж, төрийн албан сургалтын байгууллагч гэсэн энийг хамтарч хийх ийм тогтцоор шилжсэн ихний сургалтын одоо үйл ажиллагаанууд өнгөрсөн жил бол бид туршаад үр дүнгуудыг нь үзэж байна. Тэгэхээр зэрэг төрийн нарийн байхныг өөр хэрэг, доор одоо жишээ нь
тусах төшмөл байх нэг өөр хэрэг. Эдгээр хүмүүс тус тусад нь ялгаатай ялгаатай одоо сургалтууд өгсдөө. Саяны Бачралгуун ярьсан тэр нөгөө хэлийн дага энэ харилцааны асуудал чинь үүртэл энэ сургалтын гарцаа авах нь гэсэн. Тэгээ ашгүй хийгдэх ёстой юм хийгдээ явж байгаа юм байна. Тасралтгүй сургал, 5 жил болоо тийм сургалт, 10 жил болоо тийм сургалт, тийм зэрэг дэв өгөөд ингэж яваад ш бус торн тийм. Тэгээд ер нь төрийн албаны ажилтныг бол ингэж солихгүйгээр эхнээс авахтаа авьяас хүс ирэмлэлээр нь туурлаж яваад ш. Гэтэл улс төрийн нам солигдоод нөгөө хүмүүсийн чинь бөөнөр нь хилцээний дараа хүртэл өгдөө зарим газар цэвэрлэлчин солиж байгаа. Тэгээд дараа нь юу болж байгаа гэхээр нөгөө хүмүүс чинь захиргааны шүүхэнд гомдол гаргаж нөгөөх нь жил 2 жил хөөцөлдөж ягаад энэ буруу байныг буцаага тавьж байгаа. Тэр хүн мөнгө өхөөсөө өгөхгүй гэж буцаага тавьмагцаа тушаад өнөөдөр гэж гаргаад маргааш нь энэ хүнийг ажлаас халтугаа гэж гаргачихж байгаа. Ингээд муур хулгана болгоод шүүхийг өөртөө хишигтэй ашиглагаар ашигладаг энэ систем бол өнөөдөр бид нарын өдөр тутмын амьдрал шиг дасал болцсон байгаа. Тэгээ энэ чинь цаана юу вэ гэхээр тэр энэ төрийн албаны хаан тэр хүнийг солидгүй болох тэр арга хэмжээг яаж авал дээр юм бэ? Одоо өнөөдөр ингээд сонгоод одоо ингээд маргаашас эхлээд одоо шинэ сай дарга нар болохоор бахан хүн солигдно. Энэ тэр процент бүр энэ дээр чинь баяжж байгаа хүмүүс байгаа байхгүй бүр. Бүр ингээд сайхан явж халагдчихад тэгээ сайхан 2 жил бизнесийг шүүх нэртэй явж буцаж ирээд өнгөрсөн 2 жилийнхаа цалинг тэр чигээр нь авж байгаа байхгүй. Тэр нь дооч улс хичнээн тэрбум төгрөг. Хэдэн цэцэрлэг сургууль барих мөнгө явуулаад байгаа байх. Энийг ингээ харсаа шууд танах энийн ярьж өгдөг юм уу тийм. За яг уу 2017 оны төрийн албаны хууль бол харин ч эсвэл их хат болчихсон. Хууль байгаамаа хэрэгжүүлэхгүй байгаа болохоос биш. Монгол хуулиар Монголоор дөрвөн хууль байгаа. За хэрэгжүүлэхгүй л байна шүү дээ. Энийг чи яаж хэрэгжүүлнэ гэхээр шүүхийн байгууллага гэж ингээ худалдагдсан газар байж шүү дээ. Хин дуртайгаа яах дуртайгаа шүү. Тэгэл ашигтай л хийш яаж мэднэ. Одоо өнөөдөр чи бид хамгийн айж байгаа юм чи шүүх гэдэг засгал биш. Хизээ дуртай үедээ барьчихна. Зогсоо. Ши их хурлын гишүүний нэгэ барьчихна. Чи бол хорхойл байгаа байхгүй. Сүүлийн энийг яах юм? Сүүлийн 2 жил дээр нь төрийн албанд бас эргэж байгаа нэг харин эсрэгээр нэг зүйл эргэж хэлж байна. Төрийн албанд ер нь одоо ер нь баг ороход их төвхтэй боллоо гэдэг ийм одоо шинэ яг чинь өөрөөр бол бид төрийн албанд бас одоо шинэ хэрвээ бид Сингапур жишээ болгодог юм бол төрийн албанд одоо шинэ хувийн хвшлээс тодорхой мэдлэг чадвартай хүнийг оруулад тодорхой одоо төвчний шатны ажлыг шууд хийх одоо ийм нээлттэй ийм цогнууд байх ёстой юм. Эхлээд энэ байхгүй болчлаа гэдэг ийм яриа болсон шүү гэж байна. Эсвэргээр харин одоо төрийн албанд бол одоо жишээ нь шатлан дэвшэх тогтолцоо бол маш нарийн болсон. Өөрөөр бол ажилласан жилээс хамаараад тодорхой одоо шинэ мэдлэг чадвартай байхаас хамаараад гүйцэтгэлээс хамаараад цааш явахар болсон. Гэхдээ менежер нэг өдрийн дотор бүх юм гайвуулчаагүй байгаа. Саяны жишээнүүд байгаа, ахад бас тодорхой жишээнүүд байгаа. Хайцангуу одоо шинэ статистикийг үзэх юм бол одоо шинэ төрийн албанаас хүнийг одоо дураар нь халаад авах одоо ийм боломжийг хаас нөхслөл болсон. Статистик юу вэ тийм? Би яг одоо статистик маш тодорхой санахгүй байна. Одоо сүүлийн 3 жилд бол жишээ нь одоо захирааны хэргийн шүүхтэр бол саяны маргаантай холбоотойгоор хууль бусаар одоо халагдсан гэдэг энэ бол маргаан бол эрс одоо багассан гэдэг ийм одоо мэдээлэл төрийн авд. Ер нь энэний тав харин тгийл тал болгомоор байна. Тим аягаар халтчаад буцаагаад авсан хүн зориулд нийт өгсөн мөнгө нь төрийн өмчийн том компаниудын захирлуучийн ямарч том цалин авдаг юм уу хувийн компани. Тэрийн 5-10 сая шүү төгрөг аваад байгаа байхгүй салин. Тэгээ тэр чинь тэрийгэ гинт буцаагаад авчиж байгаа байхгүй 12 сараар гээд. Тэгэхээр за мэдээж энэ дээр бид нар өнөөдөр асуудал ингээд юм байна гэдгийг ярьж байна тийм ээ. Тэгсээ сайхан мэдээ юу хөтэй зэрэг за ямар ч гэсэн 30 жилийн дараа бид ийм албатай болох юм а гэсэн баримт бичиг гарцаа. Та бүхэн хийгээд гаргачлаа. Ногоон хөгжиж юм байх ёстой гэдээ гаргачлаа. Тэгэхээр одоо бид нарын өмнө Монгол нийт монголчуудын өмнө ер нь Монголын энэ их олон эрдэмтэд чинь суугаад их чухал баримт шиг гаргацсан юм байлээ. Тэгээ одоо энийг бид нар юу хийхээ заасан байна? Яаж хийх вэ гэдэг дээр орон даяар иргэн болгон оролцох хэрэгтэй байгаамаа. Тийм учраас энэ нэвтрүүлгийг хийж байгаамаа. Ягаад гэвэл энэ ардчил гэдэг машин чинь хоёр дугуйтай. Нэг нь болохоор нөгөө энэ төр засгийн хүмүүс сонгуулаар өгчдөг. Нөгөө дугуй нь болохоор иргэдэн тэднийг хянаад явдаг. Энд хоцорчод байгаа нэг дугуугаараа явхаар тойрол яваад байна. Яг л ийм юм Монгол болж байна гэж бодож байна. За манай 30 минут ийм хурдан болчдөг дууслаа. Тэгэхээр та хоёртоо нэгдүгээр их баярлалаа. Одоо манай энэ ярилцлага яг ийм маягаар болдог гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээд ирээд оролцоод ингээд өөрийнхөө санал бодлыг хэлсэн Бачаргал гуйд их баярлалаа. Зүрхээ дарагд баярлалаа.
За мөн манай бизнес бас энэ нийгмийн хараа гэдэг дээр ийм шүүмж бичсэн. Энэ жаргал дефакто цик.com дээр байгаа. 10 хэдэн нийтл байгаа. Гэтэ яг 9 зориулж бичсэн нийтл байна. За энэ the critique of the vision гэдэг нэр англи хэл дээр гаргацсан. А гаргаагүй болохоос энэ материал орос хэл дээр байгаа, япон хэл дээр байгаа, хятад хэл дээр байгаа. Ягаад гэвэл энэ хэл дээр манай судлаачд байгаа ажиллаж байгаа. Тэгэхээр тэрийгээ судлаа, тэр бусад орныг саяхан хийсэн орнууд ч бүгдээрээ амжилттай хөрцсөн орнууд шүү дээ. Ийм маягаар бид энэ нийгмийг юм ярилцсаж, мэдээлэлтэйгээр мэтгэлцэж ингэж ухаан бодлоо уралдуулж хөгжүүлэхгүй бол энэ байхгүй газар тэгэл хог навшаад үхчихэд байгаа шүү дээ. Баярлаа. Баярлаа. Маш баярлалаа. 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 За, баярлалаа.